Сайн байцгаана уу? Би гэрэл зурагчин Хангард байна. Энэ удаад Nikon камераар зураг авахад хэрэглэгдэх горимуудын талаар та бүхэнд дэлгэрэнгүй танилцуулъя. Ингээд хамгийн эхлээд авто горимын талаар ярилцъя. За, авто горим нь зураг буулгах явцад зургийн өрц, хурд, ISO, гэрэл мэдрэх чадвар зэргийг автоматар мэдэрч тухайн орчинд буулгалтыг хийдэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн орчин харанхуй ч гэрэлтэй ч бай зураг буулгах товчийг дарснаар автоматар бүх орчны гэрлийг мэдэрч буулгалтыг хийдэг гэсэн үг. Магадгүй энэ анхлан сонирхож байгаа хүмүүст зураг авах буулгалтыг илүү амар хялбар болгож өгөх юм. Та ч гэсэн туршаад үзээрэй.